Монгол Улсын эрхлэгч 2017 оны ээлжид сонгуулийн санал хураалт 22 цагаас орон даяар нэгэн зэрэг өндөрлөж, саналийн хуудсыг тооллоход өрчлсөн байдлаар арчилнаамаас нэр дэвшигч Баттулг 511826 ууны саналаар тэргүүлж байна. Харин Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч Ганбаатар 406724 санал, Монгол Ардын намаас нэр дэвшигч Инхбол 404852 хүний саналаар удаалж байгаа юм. Гэсэн хэдий ч энэ нь Монгол Улсын сонгуулийн тухай хуулиар бүрэн ялд байх боломжгүй, сонгуул 2 дахь шатруу шилжиж байгаа болов уу гэдгийг нэр дэвшигч Баттулг мэдгэцсэн юм. Монгол Улсын хэмжээнд нийт 1,318,511 сонгогч санал өгч, эрс 66.54% хүрчээ. Үүнээс нийслэл 613,857 сонгогч санал өгч, 67.73%, орон нутаг 704,654 сонгогч санал өгч, 65.53% эрцтэй байна. Гэхдээ энэ нь өрчлөсөн дүн гэдгийг сонгуулийн эрхийн хурааны дарга Содном Цэрэнт тайлбарласан. Эрцийн дүн нь нийцсэн байдлаар сонгуулийн дүнтэй хамт маргааш тодорхой болно.